Цамцыг тайлаа. За одоо ирж байгаа ажиллаад өгөөрэй. За. За, тэгээд жинхэнэ diss гэдэг юм байдаг юм аа, үзэгчид ээ. Бүгдээрээ эхэлцгээе. Тийм ээ. Намту чи яагаад өдөр байх вэ? Миний галзуу занг миний харах уу? Манай байрны банхар болоод өгөөч, хариу хэлээд өгөөч. Бүгд дагаа дуула, бүгд дагаа дуул, бодор бато ганч жайн, бүгд хараад хуула, бүгд дагаа дуула, бүгд дагаа дуул, бодор бато ганч жайн, бүгд хараад хуула. Миний нэрийг мэдэхгүй үү, та нар одоо харах уу, Болгор гэдгийг мэдэхгүй үү, бүгд дагаа дуулах уу, бүүм хийгээд өгөх үү, бүрмөсөн арч уу, намайг одоо барах уу, мату гэдэг байхгүй. Намту чи яагаад өдөр байх вэ? Миний галзуу занг миний харах уу? Манай байрны банхар болоод өгөөч, хариу хэлээд өгөөч. Намту чи яагаад өдөр байх вэ? Миний галзуу занг миний харах уу? Манай байрны банхар болоод өгөөч, хариу хэлээд өгөөч. За, Манту, намайг сонссон уу? Аймар болж байгаа үстэй. Чи угаасаа намайг дийлэхгүй байх аа. Тэгэхээр зүгээр бууж өглөө гэж хэл. Ойлгосноо? Би чиний аав чинь байна. Миний та өдөр шөнөгүй мартахгүй болох юм бол биз? За за хэзээ чи өдөр шөнөгүй Намту чи яагаад өдөр байх вэ? Миний галзуу занг миний харах уу? Манай байрны банхар болоод өгөөч, хариу хэлээд өгөөч. Мижал аав ээж таалаа. Ая ая ингээд өгч юм байхаа. Да. Яана, би одоо дууж чадах юм байна. Талаад. Да юу та боноёгоо тий та. Та яасан бод та дүнгүй юу? Чи нөө яг дуу танихгүй матахгүй гэдэг. Та одоо хаяа хипхоп канттай өгтөөд миний найз үүдэд нь хаяа байтай та. Та амьд тий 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 чадна. Би чам мэдээ. Удахгүй. Сайн байцгаана уу? Тэгэхээр та бүхэнд хончин лавгагийн цоошин дуу хүргэхэд бэлэн болсон байна. Та нар бэлэн бол зүгээр сонс. Шинийн нэгний өглөө шинэхэн дэлээ өмсөөл зүг мөрөн гаргаад хямроо сайхан сэргээгээд аав ээж ах эгч дүү нартайгаа зоолгоод хамгийн өндөр настай буурлында очно, хундан цагаан өргөө гэр дотроо таван үе хэвийн боо ууц мууц бууц бай таван хэдэ чихэр боо дүүрэн цасан байна. Харин гэрийн эзэнтэй мэд мэдэн золото Монголын сайхан яс би гэдэг та нар мартва байж та би нэр юу мартаад явч а тий эхнэр нөхөр хоорондоо золгож болдгоо. Тэгэхээр би Энжел Мишельтэйгээ золгохгүй байж та би энэ үг хэлж болохгүй шүү дээ. Одоо тэг яах юм? Энэ хэсгийг харч болохгүй юу? Одоо тэг ойлгоо болсон. Өө за. Тэгээд ёо мартаарай, хурдан дахилтаагүй мартаарай. Цагаан сар болох сайхан энэ бол миний сар шинэ тухай дуу айл ороод ойрсол толондоо харин би дотроо алт мөнгө болондоо цагаан сар болох сайхан энэ бол миний сар шинэ тухай дуу айл ороод ойрсол толондоо харин би дотроо алт мөнгө болондоо жилд ганц болдог энэ сайхан баяраар удаа уулзаагүй хамаатнуудтайгаа уулзаал нийгэмдээ аваараад хүүхдүүд нь тоглоод томчууд. Сайхан ярилцаа. Нэг иймэрхүү байдлаар шинийн 1-ээс эхлээд шинийн 8 хүртэл алиудаараа би банк хэсэг явдаг. Аль дороо бууз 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 тогоо дүүрэн бууз гэдэг билүү те. Би одоо яг өөрийгөө ойлгохоо байсан. Одоо томчуудтайгаа хамт сууж ярилцах уу? Аль эсвэл хүүхдүүдтэй тоглох уу гэдгээ ойлгож болдоггүй. Харин гэхдээ би цагаасаар болох сайхан энэ бол миний сар шинэ тухай дуу айлд ороод амьсгал олондоо харин би дотроо алт мөнгө бодондоо цагаан сар болох сайхан энэ бол миний сар шинэ тухай дуу айлд ороод амьсгал олондоо харин би дотроо алт мөнгө бодондоо. За тэгээд энэ хүртэл хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Таалагдсан бол лайк дараад шеэр бас хийгээрэй. Энэ бол цагаан сарын маз гэдгийг ойлгоорой. Ойлгож чадахгүй бол зүгээр зайлаад өгөөрэй. За тэгээд таалагдсан бол лайк дараарай. За тэгээд дараагийн дугаар уулзлаа. Баяртай. За тэгээд та бүхэн сар шинэдээ сайхан шинэлээрэй. За баяртай. Тэ чи тэгж гин үү тэ чи. За тайлтагийн хөгжимдөр дайгах бид нөө. Байж байж. За минь сайн байцгаана уу? Тэгэхээр энэ бол хоньчин лавгагийн сүлд дуу. Зүгээр сонс. Ман чин хончин хоньгүй болгооч хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн хүүхэнтэй биш хоньтой бүжин цаача хөдөөний хөдөө болно я я я я я ман чин хончин хоньгүй болгооч хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн хүүхэнтэй биш хоньтой бүжин цаача хөдөөний хөдөө болно я я я я я хотын олон дүүнэртээ хөдөөнийхөө харуулна хураг шиг харуулаа дэлхийн хурууд харуулна тугаа олон норгол цагдаа шүүхтэй туулна гэхдээ хамаагүй зүгээр толгой дорсноо дуулна. Ман чин хончин хоньгүй болгооч хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн хүүхэнтэй биш хоньтой бүжин цаача хөдөөний хөдөө болно я я я я я хөдөөний хүн гэхээрээ халтар бай халбгүй хонь мал харилга гэдэг бодсоноос ч намаргүй хүсэл мөрөөдөлтэй хүнийг муулаад ямар ч нэмэргүй угаасаа хоньчин лавга хэзээ ч бичлэгээ болихгүй. Ман чин хончин хоньгүй болгооч хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгч хүүхэн хүүхэнтэй биш хоньтой бүжин цаача хөдөөний хөдөө болно я я я я я. Ханаа. Оо нэг үг хэлэхээ мартсан байж. Өнөөдөр Баяртай. чиний сэтгэлийг зовоож хөл гэж бодож Миний хүүхэд. Миний бэрүүд болно гээд байгаа биз? Болох гээд байна. Болох гээд байна. Нууц хийж яг чадах уу? Жаахан юм шиг бодож Болоод байна. Миний хүч Болоод байна. Болоод байна. Болоод байна. Нууц хийнэ гэдэг чинь амар ажил биш. За. Хатан мэж юм ярьж нь амаа хамигч шүү. Эхлээ махаа гараар татаад гурлаа зуураад амраан. Бүхнийг гараар хийхгүй юм бол машин та нарыг давраа. Эзэгтэй байна гэдэг чинь эгзэгтэй зүйл олон бий. Эмхэн зүйлийг чадахгүй бол бүгдэнгийг чинь голно би. Залуу зандан наснаасаа ямар ч хоолыг хашраан. Салаа цэргийг хоололж явлаа дарга цэргийг ташраан. Ирэх хүнийг дотон гэвэл тодон торн базна. Хааяа гэртээ болоход дэрүүл заримдаа нэг газна. Хоол авах гэдэг чинь сэтгэл зүйн ажил. Одоо та нар ойлгосон бол сэтгэлээсээ ажил. Хорвоо гэдэг хатуу шүү. Гадны хааяа хэцүү шүү. Хэдэн тагдаг хийсэн гэлээ намайг та нар мэдэн шүү. Дэмий шүү. Юу ч яасан тарааж би мэдэн шүү. Дургүй гэхэд дахих юм.